За. Сайн уу контентчдоо. За та бүхэндээ хүргэдэг нөгөөрөг хайрцаг онгойлгодог бичлэг маань. Ий. Юу л вэ? Юу л вэ? Хэй, чи ямар амар үнэтэй юм бэ те. За яг энэ угаас дотор нь Dragon Lore байгаа юм байна. Тэгээд хэдүүлээ өнөөдөр зүгээр Dragon Lore-ыг бас ангуучлах гээд үзье да. Ангуучлагддаг идэм үү үгүй юм уу те. Blunt Sport. Гэтэ энд бол мэдээж хэдүүлээ шууд хасах хусж байгаа. Яг нэг сайхан юм нь юу вэ гэвэл миний level сайн явж байгаа хаа. 180 хүрчих юм бол бас өдөр бүрийн үнгүүгээс айхтар гоё юм авах гээд байгаа л да би. За Field Dragon гэдэг энэ хөө limited хайрцаган дээр ирсэн байгаа хэдүүлээ. За ямар ч сан нэг Royal би унсан. Юу буух вэ? Sapphire. Бид бол мэдээж луу хайж байгаа шүү дээ. Луугийн зам нь ал. Come on. Үү. Тэгсэн чи бусд нь амар муу. Буучлаа те. Энэ Falak яах вдэ л. Би нэр өнөөдөр trade up хийгээд тэгээд trade up хийсэн чи 270 гаруй долларын ашигтай гарч ирсэн. Гэхдээ тэр нь зүгээр нөгөө нэг Pirate Swap руу баггүй юу? Тийшээгээ ингээд skin хооронд нь сольсон чинь вүү! Battlescar тэгэл хэдүүлээ болчлоо шүү дээ. За ямар ч сан анх байсанаас 1400 долларын ашигтай. Одоо яг хуу шуналтуу сүрдэг үү? За яг хуу оролдоод үзье те. Тийшээгээ хийсэн чинь 200 гаруй долларын тийм ашигтай солилцоо хийгдсэн байлээ. Тэгээд чухамдаа юу болсон юм байгаа мэдэхгүй байна. Ямар ч байсан би бол дэндүү хацтай байсан та. За энд нэг Royal Spin унтсан юм байна. Come on. Ooh! Black Pearl гэдэг юм аа. Залуусаас тийм ээ. Гоё шүү. За ер нь л доплеруудыг бол бас өгчхөр юм байна. За дахиад Royal Spin. Ааха. Үгүй яах вэ? Бас одоогийн байдлаар хэдүүлээ 1800 орчмын ашигтай явж байгаа юм уу та? За гоё байна да. Ruby. За 4300-ийн ашигтай болчлоо. За яг явуулж лөө энэ бол бас өгөөд шүү. Нөгөө limited time гарсан тийм хайрцаг юм байлээ. За. Dragon Lore. Field tested, well worn, whatever. Ой ой. Бас донслуулаад байна те. Одоо хэдүүлээ бүр 4900 долларын ашигтай болчлоо. Ер нь гэхдээ жоохон try хийх юм бол бас ашиг хийвэл хийхээр тийм хайрцаг биш юм бол. Би л хөвдөө тэгж бодоод байна уу? Яагаад байна? За одоо нэг Royal би унгаагаад нэг 14 5 мянгатаа болчих юм бол хэдүүлээ Joker дэж бас нэг хилааж болох л те. Ай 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 гэтээ чанга биш шүү. Эртхэн Joker дэж яахгүй яаваач гэсэн бодол төрөх шиг. За бараг Joker дэ те. Хөбө. Хэдээрээ 3-аар онгоолгож бол арай барахгүй чинь. За. Field the Dragon Joker мод. Хоёр ширхэг Royal Spin байх уу? Sorry guys, шунал ихтвэл шулам, шулам болвол шулам гэж. За exchange рүү н ороод зүгээр. Бага бүхнээ тавьж туугаад give me good one. Safari Mesh, Star Trek. Minimal wear. За, яах вэ? За, нэг иймэрхүү л байлаа да. Тэгээд бичлэг дээр like дарсан бол та бүхэндээ баярлалаа.